байрх гэж 8 сар хүлээдэг. Зуны байшин байрх гэж 100 дараад бараалхдаг үе ард тоцож төрийн үйлчлэгийн иргэдэд дэлгүүрийн бараа шиг ордчээ. Тэндээс төрийн үйлчлэгийн супермаркет гэж нэрсэн хэрэг. Нийслэл хотод төрийн үйлчлэгийн ийм супермаркетыг Батуулын баг 3 газар хийгээд байна. Баянзүрх дүрэгт Дүнжин гаравт, Хангуул дүрэгт Мишель Экспот, Цонгин хайрхан дүрэгт дараагийн төвд энэ супермаркет ажлын 6 өдөр өглөөний 8 цагаас оройн 8 цаг хүртэл ажиллаж байна. Хэрэгцээтэй үйлчлэгийг авах гэж нэгжгээд газрын үүдийг татаж олон даргын үүд нь суухгүй босноор барахгүй олон хоног сараар хөөцөлдөг үйлчлэгээ хэдхэн минутын дотор авч байгаа да иргэд баяртай байна. Цонгин хайрхан дүүрэг, Сүхбаатар дүүргийн 2 үйл хөдлөлийн хөрөнгийн материал өчгдөр өгсөн. Тэгээ харин энэ хурдан шуурхаа гой болцсон байна. Худ гарах зөвшөөрөл. Өмнө нь энэ зөвшөөрлийг авахад одоо хичнээн ууддаг байсан, явдал чиргэл гардаг байсан уу? 7 хоног байсан. Одоо яаж вэ? 30 минут. Күн сурталгүй сайхан болсон байна. Цаашд ингээд ажиллаж байл ард түмэнд бидэнд сайхан байна л гэж бодож байна. Нийслэлийн хамгийн хүн амтай, хамгийн олон хороотой Цонгин хайрхан дүүргийн дараагийн төвд төрийн үйлчлэгийн супермаркет 5-р сарын 16-нд нээлттэй хийсэн юм а. Нээлттэй хийснээс хойш 18,961 хүнд төрийн үйлчлэгийг үзүүлсэн статистик байна. Одоо жишээлбэл 8 нэрийн дэлгүүрийн тийм үү те 8 нэрийн дэлгүүрийн тухай зөвшөөрөл одоо ингээд айгүй хүндрэлтэй чиргэлтэй дахны зөвшөөрлөөс авахлалтай айгүй тийм уддаг байсан бол одоо бол газар дээрээс шуурхаа олгодог болсон байна. Дараагийн төвдөг төрийн үйлчлэгийн супермаркетэд нийслэлийн өмчийн харилцааны газрын үйлчлэгээ төвлөрсөн юм байна. Сайн хашаа хөтөлбөртэй холбоотойгоор төрийн үйлчлэгийн супермаркет нийслэлийн өмчийн харилцааны газрын мэрэгжилтнүүдээр үйлчлүүлэгчийн тоо их байгааг энгийн ажилтнууд хэлж байлаа. Нийт 287 төрийн үйлчлэгийг нэг зэрэг төвлөрүүлсэн нэг хаалгаар орсон л бол бүх зүйлийг нэг дор амжуулаад гардаг төрийн үйлчлэгийн ийм супермаркетууд бусад дүүргүүд ч бий болно. Энэ ажлыг нийслэлийн арчаас нам 5 нэмэх өрийн хөтөлбөртөө тусгаад байгаа юм.